За, сайн байцгаана уу, guys. Өнөөдрийн бичлэгээр тавтай морил. За, өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэвэл нөгөө 40 Robux-ын giveaway-гийн азнаа тодруулах байгаа. За, энэ giveaway та нар сайн оролцсон байна. Нүр коммент хэсгээр миний урд өмнө хамгийн анх штэ. Би анх удаа л ийм их штэ коммент харж байна. 11 коммент. За, тэгээ энэ хүмүүсийг бүгдийг нь оролцуулсан байгаа. Тэгээ энэ хүн 20 sub-ны аз өнө гэсэн. За, энэ хүнийг яалах болно? Харъя. За, тэгээд нэр нь л энэ л юм шиг байлээ л дээ. За, тэгэл Өө та энэний нэрийг нэр оруулсан билүү? Энэ 20 sub-ны аз өнө гэдэг нь аз дэх. Энэ хүний нэр нь мөн үү биш үү? Дараач мэдлэл дээр хэлээрэй. За за. Өө. За. Spin дээр миний та нарт бэлдсэн байгаа 40 Robux гээд ийшээ ороод за энэ хэсэг дээр нь юмаа бэлд өө бэж. Энийгээ засан штэ би. Одоо засъя. За, бас нэр нь за юу вэ? За юу вэ? Нэр нь Аз за. За, энэ бичлэг орсны дараа штэ 40 Robux-аа би шилжүүлж байгаагаа та нарт харуулна. Тэгэхдээ би маргааш нь харуулна. Одоо би аймар орой хийж байна. Тэгээд би дөнгөж сая сургуулиас ирээд орой хийж байгаа болохоор та нар намайг ойлгоорой. За. Энэ Robux. За, 40 Robux хэнийг олгоол эхний хүн хасагдах хүн бол Яа! За, энэ хүн азгүй байлаа. Дараа дахиад ийм giveaway хийх болохоор дахиад оролцоорой. Чиний нэрийг би заавал оруулах болно. За. Дараачийн хүн хасагдах хүн хэн бол? Яа! Энэ 200 sub-ны азтай хүн аз байх шиг байна. За, энэ хүндээ бас амжилт хүсье. Дараагийн giveaway сайн оролцоорой. За, хасагдаад дараагийн хасагдах хүн бол Яа! Эрдэм булган God 1 2 3 123. Яа, хасагдлаа. Тун ойрхон байлаа. Рип за зооли. За, мэдэхгүй, энэ хүн хасагдах тун ойрхон байлаа. Гэхдээ азгүйгээр энэ хүн хасагдлаа. За, одоо 3 хүн. Яа, чав SNS хасагдлаа. За, дараагийн одоо финал. За, энэ дээр хасагдах хүн бол Муай. Яа, энэ аймар азтай хүн байна. Йоо, энэ аймар азтай хүн байна. 200 sub-ны аз чинь байна шүү. Байна өөй. Чамд 200 sub-ны аз чинь байна. Байна. Зүрх дарчи, лайк дарчи. 200 sub-ны чинь аз байна чамд өөй. Йоо. За, ингээд 40 Robux-ны giveaway энэ 200 sub-тай хүн яллаа. Дараагийн бичлэгэн дээр энэ комментэн дээр энэ хүн за нөгөө жинхэнэ username бичээрэй. Энэ username одоо мөн үү биш үү маргааш штэ. Энэ бичлэгэн дээр тавихгүй тавиагүй бол би дараагийн хүнээ би 2 өдөр юм уу? Ямар ч тач нэг дэх өдрөөс өмнө username бичээрэй. За яа, бүр аймар азтай хүн байлаа.. Азтай хүн болохоор би sub дарчи да чамд нэг. Яа, хонхоо асаач. За, энэхүү бичлэгээр дараагийн giveaway-нүүд баахан дахиад дахиад явсаар байх болно. За, тэгээ дараагийн giveaway-нүүдэд сайн оролцоорой. Хасагдсан хүмүүстээ дараагийн giveaway-д ялаарай гэж амжилт хүсье. За, энэ бичлэг энэ хүрээд дууслаа. За, ингээд энэ бичлэгийг орсон үед тэр энэ хүмүүс заавал үзээрэй. За, түр баяртай.